Жолоо. Хоёр үзүүрийг хазаарын зуузаад уйсан морь малыг залах битүү оосрыг хэлдэг. Мөн жолоо гэсэн үг нь машин, нисэх онгоц зэрэг хөдөлгөөнт техникийг чиглүүлэх, залах хэрэгсэл юм. Жолоо гэсэн үг нь зарим тохиолдолд шилжсэн утга илэрхийлнэ. Жишээ нь сэтгэлийн жолоо алдах. Би сэтгэлээ захирч чадахгүй, хэв журмаа алдах гэсэн утгатай. Жолоо атгах, зоригоо хөвчлөх буюу чангалж, зорьсондоо чиглэх гэсэн утга илэрхийлдэг байна. Жолоо барих, удирдах, тэргүүлэх, залах. Төрийн жолоо барих гэвэл төрийг удирдан чиглүүлэхийг хэлдэг. Аяны жолоо залах, аян замд гарах. Жолоо хумхилгүй, зогсолтгүй, хар хурдаараа нэг амьсгаагаар шуурганд хөөгцсөн юм шиг гэсэн утгатай бол жолоогийн эвхэж тавих гэдэг нь зөнд нь эсвэл дур зоргоор нь орхих гэсэн утгыг тус тус илэрхийлдэг билээ. Мөн богино жолоотой, өчүүхэн жолоотой, торгон жолоо өргүүлэх, ухаан жолоогүй гэсэн холбоо хэлцүүг бий. Эдгээр хэлцээс гадна жолоо гэсэн үгийн язгуурт дагавар залган өөр утга илэрхийлдэг үг байдаг. Жолоодогдох, бусдад автан дагах, жолоодоцнох, төр зур жолоодох, жолоодомтгой, дөлгөөн номхон хүнийг ингэж хэлдэг байна.